Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Багш нь өнөөдөр хүснэгтэн мэдээлэл боловсруулах технологи дээр 2 дахь хичээлийг заана. Өмнөх хичээлээр бид энэхүү хүснэгтийг боловсруулж түүндээ if болон county функцийг ашиглан тооцоолол хийсэн. If функц нь нөхцөл шалгах функц. G4 гэдэг маань шалгах гэж буй утгын нүдний хаяг, шалгаж буй нөхцлүүд, үр дүн бидэнд харагдаж байна. Энэ G4 нүдэнд буй утга маань 22.3 гэсэн утга байгаа учраас 18.5-аас их хэвийн гэсэн нөхцөлийг биелүүлж байна. Дараагийн функц county функц. County функц нь нөхцлөөр тоолох функц. D4-өөс D13 тоолох муж. B15 нь тоолох шалгуурын утгын нүдний хаяг. County функцийг ашиглан тоолохдоо 2 янзаар бичиж болох нь байна. B5 буюу энэ эр гэсэн шалгуур үг байгаа нүдний хаягийг авсан байна. Мөн шууд шалгах нөхцөлийг бичиж өгж болох нь байна. Түүн шалгуурыг бичихдээ хашилт бичгнэ. Үг тоолохоос гадна тоо мөн тоолж болдог байгаа. Энэ өмнө хийсэн хүснэгтэн дээрээ биенжинг хэрхэн тооцоолохыг олъё. Энэ багш нь 70-аас 70-ээс 60-аас 60-ээс 50-аас 50-аас 40-аас 40-ийн хэлтэй хүүхэд хэд байна вэ гэдгийг хэрхэн тоолох тухай авч үзье. County функц E4-өөс E13 мужи авлаа. Хашилтан дотор их 70 ба түүнээс их утга хэд байна вэ гэдгийг тоолж байна. Дараагийн нүдэнд 60 ба түүнээс их утга хэд байна вэ гэдгийг тоолж байна. Үүнд 70-аас ихийг тоолцсон учраас 70-аас ихийг тоолсон нүдний хаягийг хасаж өгч байна. Мөн 50-аас ихийг тоолохдоо 60 ба 70-аас дээш утгыг тоолсон нүдний хаягийг хасаж өгнэ. 40-оос 49 гэсэн утгыг тоолохдоо шууд 49 ба түүнээс бага жинтэй хүүхэд хэд байна вэ гэж шалгаж бичиж өгнэ. Ингээд өнөөдөр хүснэгтийн нэг эсвэл хэд хэдэн талбараар ирэмблэх шүүх хайх зэргээр боловсруулах суралцахын зорилтын хүрээнд дээрх сэдвийг судалнаа. Энэхүү 3 асуудлыг хэрхэн шийдвэрлэх тухай авч үзье. Ингэхдээ өмнө хийсэн хүснэгтийг ашигланаа. Өмнө хийсэн файлаа нээхдээ энэхүү 3 аргын аль нэгийг ашиглан мэдээлэлээ нээнэ. Багш нь хадгалсан файлаа нээхдээ start. За Excel програм. Энд recent хэсэгт маань өмнө хадгалсан файл маань байгаа учраас файлаа сонголоо. Бидний хийсэн өмнөх хичээл дээр хийсэн файл харагдаж байна. Энд энэхүү хүснэгтээ sheet 2 дээр хуулъя. Найзууд нэмж өгье. Мужид төвчүүллээ. Borders, all borders командыг сонгоно. За 22 овгийн эхний үсгийг бичиж өгье. За нэрүүдээ нэмж өгье. Баяраа, болдоо, хорлоо, хуйга, нараа, сувда, ихчин, ануужин, ануу, заур, схөө, туяа, туяа цэцэг гэчээ, туяа цэцэг,
За урна. Энэхүү бичвэрийнхаа фондыг ариалуулгая. Бичвэрийн фонд ариал энергийн хэсэг багныг өргөн болгоё. Нүдэнд 2 тавший. Эндээс нараа эмэгтэй, сувдаа эмэгтэй, эгчин эмэгтэй, ануужин эмэгтэй, ануун эмэгтэй, туяа эмэгтэй, урнаа эмэгтэй. За биеийн жинг бичиж өгье. За энэ хойдлын үр дүнгээ бас өөр утга гарч байгаа эсэхийг харахын тулд утгыг бүх утга харагдахаар оруулж өгье. За метр 80, метр 78, метр 60, метр 50. Өмнөх хичээлдэр бид таслаас хойш оронг таймлахдаа Holmes-ийн number хэсгээс decrease decimal командыг ашиглан таймлж байсан бол одоо нэгэн шинэ арга үзье. 26.7 буюу G13-нуудыг идэвхжүүллээ. Format painter командыг сонгоод G14-өөс G25 хүртэл татлаа. Ингээд бүгд G13-нуудтай ижил хэлбэрчж өгч байна. Одоо мэдээллийг эрэмблэхдээ B4-өөс H25 мужийг идэвхжүүлээд Holmes-ны sort and filter командаас custom sort командыг сонгоход энэхүү цонх нэгдэн энэний sort by хэсгээс нэрээр нь эрэмбэлж өгье. А-гаас Z хүртэл ok. Ингээд нэр маань А-гаас Я хүртлээр эрэмблэгдэх нь байна. Мөн датацны sort командаас жингээр нь эрэмбэлж үзье. Жин smallest to largest эсвэл largest to smallest гэсэн сонголтыг сонгоод огт товчлуур дарна. Тэгэхэд биеийн жим маань ихээсээ бага руу эрэмблэгдэж өгнө. Дараагийнх нь шүүлт хэрхэн хийх вэ? Мөн дата командаас filter командыг сонгоод энд яг доошо буусан команд гарч ирж байна. Үүнээс шүүлтүүр хэрхэн хийх вэ гэхээр select all командыг аваад баярыг сонгочих. Ингээд баяраа заавшин за фильтр ингээд нэрнээсгээс за батаг сонгоод ок. Ингээд батагийн мэдээлэл гарч ирэх нь байна. За өөрөөр 2 хүйсийг мөн шүүлт хий. Эрэгтэй хүүхдүүд маань харагдаж байна. Одоо энэ эрэгтэй хүүхдүүдээс илүү жинтэй хэдэн хүүхэд байгааг энд шүүлтүр хийж болох нэ. Буцаахтаа select all командыг сонгоод ок. Хүйсээс select all командыг сонгоод ок. Дараагийн бидний нүд утга маань одоо C4 хэсэгт байрлаж байна. Holmes-ны find and select командаас find командыг сонголоо. Find what хэсэгт хайх гэж буй утгыг бичиж өгнө. Заавагч энд дэлгэцийг жоохон томруулж өгье.
За find одоо бидний mouse C4 нь байна. Үжин гэж бичиж өгье. Үжин find next командыг сонгоход энэ үжин буюу 20 дугаартай мөр идэвхжсэн байна. Дахин find next-ийг дарахад үжин ганц байгаа учраас мөр шилжихгүй байна. Дараа нь дахин нараа гэж хайж үзье. Find next 24 дугаар мөрөн дээр ирсэн байна. Дахин даръя. Mouse 16 дугаартай мөрөн дээр шилжиж байна. Ингээд энэ хоёр нараагаас аль нараагийн утгыг авч ашиглахын түн дээрээ очиод close товчийг дарнаа. Хийсэн мэдээлэлээ хадгалъя. Хадгалахдаа файл save командаар хадгална. Мөн гараас Ctrl S товчийг дарж хадгалж өгч болно. Хадгалсан файлынхаа нэрийг өөрчилж хадгалахаар бол save as командыг сонгоод энэ дээр хайлт за шүүлт эрэмблэлт хийх гээд хадгална. Save товчлоорыг дарж хадгалж өгч болно. Бид өгдлийг sort дата цэсний sort filter ашиглан эрэмбэлж шүүлтүр хийж болно. Мөн хөөмцний sort and filter find and select гэсэн командыг ашиглан эрэмблэлт, хайлт, шүүлт хийж болох нэ. Ингээд бидэнд эрэмблэлтийг хийх цонх, хайлт хийх цонх, шүүлт хийх цонх харагдж байна. Цэгийн оронд тохирох үгийг нөхөж бичээрэй. Хүснэгтэн мэдээлэлд тоон болон бичвэр өгөгдөл олон удаа орсон бол мөн хоёр дахь нь мэдээлэл оруулсан талбар хэмжээ ихтэй, мэдээллийн тоо их байвал сонирхож буй тодорхой нэг утга эсвэл бичвэрээр юу хийх юм болоо? За хариултыг харъя. Эхний асуулт шүүлт хийх байсан байна. Хоёр дахь асуулт хайлт хийх. Дараагийн асуулт мэдээллийг хэрхэн эрэмблэх вэ? Мэдээллийг хэрхэн эрэмблэх вүлээ? За мэдээллийг эрэмблэх хоёр янзаар эрэмбэлж болох нь. Нэгдүгээрт нь датацны sort нэгдэгцний колумн талбараас эрэмблэх утгын хаягийг сонгоод ордер талбараас эрэмблэх утгыг сонгоод огт дарж болох нь байна. Хоёрдугаарт нь хөөмцний sort and filter custom sort гэсэн командыг сонгож гарч ирсэн цонхноос колумн талбараас эрэмблэх утгын хаягийг ордер талбараас эрэмблэх утгыг сонгоод огт дарж болох нэ. Бид өмнөх хичээлээр үзсэн хүснэгтийг ашиглаад эрэмблэлт, хайлт, шүүлт хийсэн. Тэгвэл сурагчид маань гэртээ сургагчдын үнийн жагсаалтын хүснэгт хийж хийсэн хүснэгтийн мэдээлэлд эрэмблэлт, хайлт, шүүлт хийгээрэй. Сургагчдын 50-51-р нүүрэнд байгаа мөн дараах холбоосыг ашиглан сургагчдын үнийн мэдээллийг авч болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. Баяртай.